сайн байцхан уу хүмүүс жигчтэй самбарын сонины дэлгэц үжигч тав хүнтэйгаа мэдчилэн жолгож байна. Ингээ өнөөдөр одоо самбарын сонины дэлгэц нэг хамаар манай эгчтэй гурулаа сууч сайхан гоё сэтгүүд ярилцаж одоо үжигчтэйгаа хаалч гэж байна. Орчмоос та нар анхаарав уу? Одоо хүмүүс ингээд уулзангуудаа эцэ таргалчихжээ, эцэ турчихжээ. Мөн энэ үгийг одоо эмэгтэй болсод одоо ингээд уулзангуудаа хамаг анхнаа ярьдаг бүр энэ нэг үгийг яар. Аа одоо солиагч амар турцсан байна шээ. Бүр тэгэж ярилцдаг болсон. Уулын одоо сайн руу мэдүү гэсэн үгийг бол одоо ийм нэг үгээр бүр нэгэн тавиур салчих. Намайг уулцаар аа чи таргалцсан байна шээ гэдэг. Тийм, тэр чинь бас одоо нийгэмтэйгээ нийгмээ дагаад л одоо ер нь эмэгтэйчүүд бол маш их тэр гоо сайханд анхаардаг болсон шүү дээ. Эргээд одоо яаж юм хэрэг нийгэм хөгжлийн хэрээр одоо гоёлж засах тэр эд бараанууд нь бас олон болж эхэлж байна. Маш олон төрөл зүйлээр орж ирж байна. Дээр нь яад гүхээр хүн болгоны өөрөө бүтцэн байхад жишээ нь ганц будаггүй хүн явж явах юм бол одоо ёстой нөгөө тэмээ дотор ямаа явж гэнэ гэдэг шиг тий. Яг тийм болдог. Тийм болчих байхгүй. Тэгэхээр яг энэ тал дээр юу гэхээр ингэж байгаа. Одоо бас сүүлийн үед ингээд бас олон өвөр монголчуудыг тэр тусаас бас ар монголын хүмүүстүүдийг ингээд харж байхад бол эрчимтэйгээр бол манай өвөр монголчууд аюух дэвшилттэйгээр тийм гоё болж эхэлж байна л да. Бид нар бол энэ хорвоог чимж байгаа. Эмэгтэй хүн байхгүй бол энэ хорвоо чинь бүрхэг харанхуй байна аа тий. Тийм учраас бид нар цэцэг цэвэр шиг сайхан байхгүй бол болохгүй. Бас урлагийн хүн, эмэгтэй хүн гэдэг бол хааш бас бусдаас нэг алхам дээгүүр байх ёстой л гэж юм сургадаг. Ерөн бидлос бэрэ оксид хийчихэд бэрэ оксид хацуудаар очиад хичээл арахад бэрэ оксид өдөртөө өмнө өдрийн нэг янзаар сайхан гоёл засаж хаа. Сайхан засаж хаа нэрэл хичээл арахтаа их урамтай. Манаас бүр хараад их урамтай байв. Жишээ эмэгтэй хүн би ингэж хэлдэг шүү дээ. Эмэгтэй хүн өглөө ингээд гарахтаа заавал шилэн тарж өөрөө өөртөө урам өгж явах хэрэгтэй гэдэг юм л дээ. Харж хаад би ямар гоё байна өнөөдөр. За бас болчихно шүү гэдээ ингээд гарахаар тэр өдрөө ингээд айгүй байлаа гэдэг юм. Тэрнээс үүш ингээл таланд одоо шилэн тарахаараа аяа би тарган байна гэдэг юм уу би туранхайч гэд туранхайч гэдэг юм уу миний нүур болохгүй гэл ингэ юм бол тэр өдрөөрөө ингээл яг нэг сэтгэл санаа яг тийм болчих гэдэг юм л дээ тэр бол яг үнэн мэдгийг надад бол яг тэг гэдэг юм би ч гэсэн өөрийгөө таланд хараад гоё харагдчих нэг өдөр тийм тэгээд амар гоё юм шиг санагдав би баярлаад хөөрөө явдээ таксидын заримдаа ингээ өөрөө нэг ядарсан чаг тэрсэн би юм уу юм би муу байх юм ингээ сайн харахлаараа нийг л муу хацраатай баймаар санагдаггүй шиг аа. Тэгээд үүрэг гоё баймаар шиг санагдаад үсэнсэн цаахан янзалчхалаар нэрэн гоё юм шиг олцдаг. Сэтгэлийн юм байдаг баг. Үнийг л таргалцсан байхад чамайг аа чи турцсан байх гэсэн хүн болгон бүр турцсан байх гэсэн үг юм их сонсгосон. Нэг өөр их хэдэн өдөр сайж өнгөрөө. Би чинь хамгийн ихдээ би бараг 2 жил сойсон шүү хоол. 2 жил яг өдөр бүхэл өдрөөр тэгэж болж чадахгүй тэгэж болж чадахгүй шүү дээ. Оройдон бүр итгэв. Оройдон бол итгэхгүйгээр яг тэг сойжсон. Гэтэ яг зөв хоололт юу байна гэхээр ингэдэг гэж байгаа байхгүй юу? Өглөөний хоолыг бол ихэн дээр, эртэн дээр, өдрийн хоолыг ихэн дээр, оройны хоолыг бол бараг баг нь итгэхгүй байсан дээр гэж. Өглөө цай уун, өдөр цай уун. Тэгээ орой болоход нэг сайн хоол хийдэжтэй. Тэр цаал унт. Манай хөдөөгөр одоо манайхаа бараг бор тийм. Манай дүүнэр ч гэсэн оройдон нэг сайн идэж шүү дээ. Өдөр дөр бараг тийм. Чөлөөгөө штэ хоол хэдэн хэдэн хоол эрнээ хоолыг хийчихсэн юм шиг байна. Бас энэ дундад улсын энэ өглөө иддэг өдөр иддэг орой иддэг бас их зүгээр юм шиг байгаа юм. Тийм хоосон байжгаад орой гинт баах юм идэхэр чинь нөгөө нэг тэгэж эргээд унтаад өгнө. Тэгэхэр чинь нөгөө чинь нөгөө хотод чи ерөөсө боловсруулж штэ хэлэхгүй болчих штэ гэр чинь тий. Тийм хийдэг дуртай. Энэ мах шөлөөжлээд одоо чиргөө дурлаа л яг аман барьд хэлэхгүй одоо заавал идчихье гэдэг өнөөдөр ч чад маргаашаас ораг яхан эхлэх тоо яг дээврийг бүр бодлоор одоо арим нь бол элдвийн аргаар турж байгаа байна зарим нь бол одоо тусгайламаас нэг зүгээр одоо тамир боловсрж яаж та өдөртэй ингээд одоо бие боловсрлын газар очиад боловсрж яагаад ингээд турж байна ер нь одоо бөгөлд одоо энэ хийдэг нь гол нь одоо бас л гоё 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 болох юм даа бас нийгмийн урсгал байна одоо нэмэл манай хэрүүд томтинг энэ байдлаас авч хэрч бол бүр л одоо ястай бараа тураад бүр утас ширвэл шиг болоод ирвэл одоо их хамгийн гоё. Гүй тэгтээ яг бас тийм штэ хүмүүс тэр бол миний хувьд авах юм бол тэр бас айгүй өрөөсгөл хандлага. Яагаад гэвэл чи хүн болгон адилгүй хүн болгон тэгвэл хүн болгон туранхай эмгтэй дуртай байх аламгүй ш. Тэгээ яс бас нэг ингээл бас нэг залуучууд байдаг. Залуучуудын хэлээ одоо сүлжээн дээр бас ариун ярихаар залуучууд бол олон гэдэг бүр туранхай эмгтэй дуу их дуртай гэдэг. Дунд зэргийн таргантай хүн болоос нилээн яваад байгаа юм шиг л шүү дээ. Одоо бол Оод нь бол одоо эртэндээ бол дунд дуусын 5 сарын үеэс бол одоо их тархан болохгүй шүү дээ. Хүн болго ингээл турхан эмхтэй гоё маяг гэдэг хараад уур хүрдэг байхгүй яахан багтай хүн бол тийм яахан таргаа. Сэнэ гэж энэ талаар юу гэж бод. Яг турхан хад бол би өөрөө нэг дурггүй. Захан
махтай, тарантай шиг нэгтгэв гурсан мэт сүмсгэд аяптайхан шиг харагддаг. Тийм өрхөд болох. А тэглаад бас хэтэрхий турсаар нөгөө нүүрний арьс хүчээр эхэлсэн шүү дээ. Ядарна, асан басар гарахад бас ядарна шүү. Би нэг үесээс турсан. Ховтос өмсч болохгүй, тоглолтын ховтос. Бүр өмсч болохгүй гэж таргалаа. Тэгээ би бараг 7 хоног юм идээгүй өглөөдөө л асуу уучаал. Тэгээ манай найз хүчи ямар хичүүгээр ингэ тураад яах юм гэв. Үгүй ээ би хувцсан заавал таруул дүмсэн гэ. Яг 7 хоног. Тэгээ нэлээ турцсан байлаа. Сүүлд нь би бүр ёстой асралд аваад ирэхгүй болж байгаа юм чи. Тэгээ түүнээс хойшоо бараг хэрэггүй юм байна даа гэж боддөг болсон юм. Ерөнхийдөө би ихэдэн идэхэд бас идэхтэйл таргалт юм би. Идэх нь их болоо шууд таргалчна. Эдгээр жоохон бага хасах юм бол тэгээд хэвэн бариад байдаг. Одоо манаас эмэгтэй хүн гэж хамаг гол нь бас өмсөх шүү дээ. Хошиг засал. Нэ одоо бэрээ өгсөйг сайхан ингэж өмсдөг. Манаас одоо ингийн үстэй бараг бүр ингэж өмсгөн бүр байцсан. Сайхан монголоор гоё часахан бүр байцсан. Одоо бүр энэ бүр бэнтэ бүр их зарим нүр их тохиргүй бай. Одоо бүр бидээс одоо нийгмийн байдлаас одоо бүр юм шиг махтай. Тэ одоо эргээд соёлагч бас өөрөө бүр яг монгол хувцсаас дээр бас хийж юм. Би ус амдралтаа сайн өмснө. Бэйжингээс. Тийм, ер нь сүүлийн үед чинь нөгөө нэг торгоор их гойдог болчиход байгаа шүү дээ. Ер нь торгоор ингээд орчин үеийн загвартай юмнууд аягүй хийж өмсдөг болчиход байгаа. Бас их гоё шүү дээ манай Монгол. Тийм, Монгол ч бас гоё. Одоо ер нь одоо Монгол хувцаа надад яг сайхан та нар бүр ойж явах чамд бүр тийм нэг тусгай яг манай Монгол эмэгтэйдүүд өөрөө өмсчдэг. Гоё сайхан бие балдрыг бүр харуулчдаг. Тийм нэг гоё сайхан хувцсуудыг ингийн амдрал дундаа өмсдөг хувцсуудыг хари хийж явуул их гоё. Тийм тийм нэг ингэдэг юм шиг учраас тэгэл өвөл цөнгөө 4 дуларт 100 тэгэл хичүү байх байх та нэхэлж барих. Гэхдээ загвар мөрийн өөрчлөлт болооч. Загвар мөрийн богнохон болгоод юм уу хан цэг болгооч юм уу тий. Одоо ийм шиг маягийн ховцсон дараа жаахан монгол угалж оруулах юм уу? Шилвийн ховруулах юм уу? Өвөл цаг өнөр даахгүй тэр хөнгөдөл өөрчлөлтөөр бүсэн зангидаа. Ястал даахгүй өвдөг даахгүй нуруугаас даахгүй. Монгол ховцсон та их гой гой юм байна. Тэр хөл хөл бараг тэг юу лээ. Хөлөө өвчмөвчм бараг тэрий хамгаалж байгаа юм чинь. Тэг нь шүү дээ. Урт юм чинь. Тэрээс энэгээр нуруу мураар сингэн үг хийчих байхгүй. Тэр нэг уй чинь бэсэл чинь. Бүс энэ чинь салах нэвтрэхгүй. Би бараг өвөлдөө Монгол хувцар авчдээ. Монгол дээлэр, хөнгөт дээлэр. Самбарын сэний дэлгэж. Чөлөөт сэдв, чөлөөт ярилцаа. Чөлөөтэй л очив. Самбарын сэний дэлгэж. Самбарын сэний дэлгэцийг чадны хүлээх арай. Сүүлийн үед Монгол төстэй нарыг ямар гоё гоё загвартай юмнууд өмсөж байгаа. Залуу хүүхдүүд бас аягүй их Монгол загвартай юмнууд. Тэгээд аягүй их тэгж ер нь Монгол хувцаа их өмсдөг болсон байли. Их гоё харагддаг шүү дээ. Би одоо өөрийнхөө бас хүүхдүүдэд ч гэсэн би ч хоёр хүүтэй хүн шүү дээ. Тэгээд хоёр хүүтэй бас яг ингээд Монгол яг сайхан Монгол төрлөг өмсүүлээд. Тэгээд манай хүү одоо Хянган замын багсургуул сурдаг шүү дээ. Одоо 3 дугаар ангид тэгээд манай хүү нэг юм Монголын юм хөрм өмсөд явдаг шүү дээ. Тэгсэр бүр хүмүүс ингээд хилдэг гинэ. Хүү чи ямар гоё юм өмссөн байна. Тэгээ манай хүү бас намайг дуурайсан юм шиг. Би чи юу нэг гоёх дуртай хүн шүү дээ. Тэгээ бас нэг юм өг байдаг. Өөрөө нөгөө жаахан зүс муутай болохоор жаахан гоёлжээч жаахан гоё харагдах гэдэг юм. Яг үнэ. Би ч гэсэн жаадаг гэж боддгий. Арай л хүн шиг тийм царайлаг биш болох дараа илүү л жаахан гоёлиг гэж боддөг юм шиг байлээ шүү. Тэгээд юу нэг хүүгээ бас тийгээ хувцас. Хүүгээ бас тийгээ хувцасаар миний хүү бас их дуртай. Намайг дуурайсан юм шиг байгаа. Их гоёх дуртай тэг хэлж яана яриад. Ээжээ Монгол хувцаар гоёх ч юм бас гоё юм биш. Хүмүүс бүр ингэдэг намайг гоё байна гэж хэлж байна. Гоё залуу байна гэж хэлж байна гэд. Тэг яг үгүй нөгөө ерөөсөө л энэ гоёлно гэдэг чинь бас нэг талдаа урлаг шүү дээ, тэ? Бас хүн яаж гоёлох уу? Юугаар гоёх уу? Жишээ нь ингээл одооний охтууд яаж яаж гэхээр би айгүй сэтгэл имжилж байгаа нэг юм юу байна гэхээр одооний охтууд яаж яаж гэхээр ингээл яаж гэвэл нэг баг ингээл алт идэлэл ингээл зүгэл том том бүдүүн бүдүүн алтнуудыг зүгэл тэ ямар хэрэг байна тэр чинь би хилдэг байхгүй сурагчд та тэр чинь нас нь болохоор хүн зүүн тэр чинь бас нэг алт зүүдэг нас гэж өнөөг нь жоостой шүү дээ тэр ямар хамаа тэ одоо яг тийм болчиход байгаа байхгүй юу зүгэл хүнийг нэг зоосор дүгэндэг болсон одоо чи юугаар гоёх уу гэхээр залуу насаараа гоёдаг цаг тийм үү залуу хүмүүс бол залуу насаараа гоёдаг эргээд ухаанаараа гоёдаг цаг биш чи залуу байна чи ихчтэй хүчтэй байна одоо чи юу бодох уу би юу хийх үү би юу сурах уу тийм ямаа бодох юм нь би юу өмсөх үү одоо би юу зүүх үү юу зүүх үү гэж бодчих болохгүй шүү дээ тэр чинь тийм биз дээ энэ чинь цаг нь болохоор тэр өнгөө бурхан чамд зохицуулаад чиний өмсөх юм чиний идэх юмны чинь тоог тэр чинь хязгаарлалцсан байгаа шүү дээ тийм биз одоо дээрээ чи юу юм өмсөн хамаагүй чи зүгээр сайхан сурхаа сураад цаашаа ямар хүн болох вэ гэдэг зорилтондөө хүрэхийн тулд явах юм бол манай хүмүүсд одоо их юм тэгээд байгаа байхгүй юу манай бэрээ өгшөө
хаана очлоо гэж сурагчтай бүлэх хэлж явж сургаад явж байна. Манай бол одоо брекс сайхан ярьсан та 5 жилийн өмнө ирэхэд бол одоо хүүхэнчүүд бол олон хэд нүрээн бүр дими будаггүй шүү дээ. Энд бол одоо тэгээд саялаа гэж бол Монгол бас байжсан. Тэгээд Монгол бол одоо хүмүүс бол ингийн үстэй бас сайхан бүр гоёлаад сайхан бүр будчихад явдаг гэсэн тэгээд Монгол хүмүүс энэ надад Монголд байгаа үед бодсон бол Монгол хүмүүс эмэгтэй хүмүүс их гоё бие наж явдаг. Настай эмээч гэсэн тийм ээ. Бүгдээрээ их гоё сайхан цэвэрхэн бодож орцсон хөвчсөн дараа сайхан хүмүүс тэр нь их гоё санагддаг байсан. Өстэй гоё хүүхдүүд нь бас гоё. Үг ярих нь их гоё санагддээ. Ээжээ гэл тэхөө ингэхөө гэл асууж байгаа их гоё санагддаг. Эмэгтэйчүүд хүүхдүүд их гоё санагдсаа Монголд байхад. Эмэгтэй хүн болгон бол сайхан өмсч өгнө. Бие нь их гоё авч явдаг. Тэгэж биес мөнгө харамсалтгүй юм шиг Монгол эмэгтэйчүүд. Ярээсэн би өнөөдөр энэ мөнгийг өмсч үх хэлчих ухаасаа мөнгө харамсахгүй юм шиг. Бид нар бол яг өнөөдөр энэ жаахан мөнгө болвол одоо дараа нь яах вэ гэж боддог шиг байд юм аа баг. Тэгэхэд монголчууд бол өнөөдөр биенээс юм харамсахгүй юм шиг. Заавал өөрийн гоё авч явдаг. Тэгээ нийгэмдэрч тэг бүх юмдэрт өөрийн их гоё авч чадлаас манайхаас арай илүү шиг санагдсан. Ярээсэн эмэгтэйчүүд гэж одоо ер нь баг яахан бэн илүүхэн сайхан гэж авч явж байгаа бол илүү сайхан тэгэж анхаардаг юм шиг тэрний их гоё. Тэгээ манай эгч нар надаар наад тоглолтдаг л доо. Юу гэдгүү гэхээр нөгөө манай бирэ гоё явж явах юм бол жаахан өвдөх мөвдөх бол хамаагүй гинэ. Яасан гэхээр ингээд амар сайхан гутал үз чинь өнөөхөн жаахан багдсан байх юм бол жоохон ингээд хөлөөний бариулс хийгээд өмсчдэг гинэ. Тэгэхээр яаж яах вэ? Хөл өвдөх бол сонирм биш гинэ. Яруус гоё л явж ивэл тэр бол хөл өвдөх болсон. Хөл өвдөл өвдөж яа гэж. Манай яагаад өвдөж? Тийм манайх надаар тэгээ тоглолдог байхгүй. Манай бирэ гоё л явж ивэл одоо яруус багасаал яг л тэ нөгөө би чинь их багасаа урлагт орсон шүү дээ. 8 9 настайгаас эхлээл анх ерөөсө урлагт орсон хүүхдийн ордон гэж байхаас ахуулаад явсан. Тэгээд тэр бас их нөлөөлсөн баг л та. Одоо хүүхэд байхын л ингээл тоглолт үзнэ. Суманд манагч хөдөө суманд байсан. Би суманд ингээл гоё гоё тоглолтууд байна. Тэр үед тэр гоё тоглолтонд ирж байгаа их чинь нар ямар гоё байсан. Яста ингэ шүлс гойж байгаа юм чинь. Тэгэл яадгүй гэхээр ингээл нөгөө би их төрхийн энийг хичээл дээр октоттой ярьж инээдийн хүрэжсэн баг. Яста шүлсээ гойж болоод ёо том болоод ийм ихч болох юмсан гэж л мөрөөддөг л байсан шүү дээ. Одоо урлагийн хүн болчоод урлагийн усаад одоо ер нь одоо ийм бол их эртээсэн бол их сайхан авч явах тийм нэг бодлоо. Нэг ийм үг байдаг штэ. Хүнд хэрэгтэй цагт нь хэрэгтэй үгийг нь хэлжээ гэж. Тийм үг байдаг байна. Тэгээ яг хэрэгтэй цагт нь хэрэгтэй үг. Жишээ нь өнөөдөр надад соёла аюу сайхан таалагдсан шүү дээ. Ингээд би аюу их сонсч ирсэн энэ хүний. Тэгээд би яг нүүр тулж уцраагүй. Тэгээ өнөөдөр ингээд хараад ямар гоё юм хтэй вэ гэж хараад би өөрт нь хэлсэн шүү дээ. Ямар гоё юм хтэй вэ? Таны зөндөө сонслоо. Тэгээд та одоо ингээд хараад их гоё байна. Энэ үгийг ингээд хэлээд яг тухайн цагт нь хэллээ. Би эсвэл маргааш нөгөөдөр юм уу энэ та уулзахгүй юм уу эсвэл нэг газар хай тэр ёстой гоё юм хтэй вэ гэж хэлээд үн цэн байхгүй ш. Тэрний оронд хэрэгтэй цагт нь чи хэрэгтэй хүнд яг сайхан үг хэрэгтэй үг гэж хэлэх ёстой байхгүй тийм. Урамшуулж хэрэг гэдэг. Хүүхэнчүүд бол одоо эртгэнээсэн бол одоо жоостой хүн ээ. Үсгий болох юм уу? Тим нэг бүр мөрөөдөлдсөн ш. Одоо тийм. Тэгээд бас тэрийг бас хүмүүс их буруугаар буруу шааж үсгэж хэлж байна. Зарим нь бол хэлж байна. Чийлэл нэг эмэгтэй одоо үнэн өөрийнхөө чадвардаа төшиглээд одоо ингээд нийгэмдэр амьдрах юм бол баг нэг 10 жилийн дотор өөрийнхөө бодсон сансан ажлаа бас хийдэх магадгүй. Ингээд 10 жилийн чармайлах хэрэглэн да. Тэгвэл одоо энэ сургуулаасан гарсан одоо жал охинчууд одоо хэрэг үнэн ийм нэг жоохстой хүний олохдоор хүрвэл одоо энэ 10 жилийн явж хэрэггүй шүү дээ. Нэг л дээр өсрээд одоо энэ нэг хоёр жилийн дотор одоо тэр хэмжээд хүрчихнэ гэж бас хүмүүс хэлж байна. Би амрыг харж байна шүү дээ тий. Яаж зовхыг бодох. Хүн амрахын эрс юм чи амрахан байхгүй. Яг үнэн байдаг. Тэр хүн чинь багаасан тэр хал уучсан хүмүүс бол хал уужиггүй хүмүүс чинь илхэн харагддаг. Мэддэгддэг байв. Мэддэгдэг юм шиг байлаа тий. Зовлон үзсэн хүн зовж байгаа хүнийг ойлгоно гэж үгүй. Тэр хуучин өгсөөс ярьж байна шүү дээ. Яа хүн чинь эхний үеэс жаргасан хүмүүс үлдэн зовдөг яалаа гэдэг. Тэр хүмүүс бас уртаг гэж магадгүй. Хүн чинь юм эртэн ч хорвоод хүн бол төрсэн юм чинь. Ямар юм чи өвжиж байгаад хөхөл байлгүй гэдэг насаа дуусах шүү дээ. Тэг тэрийн жовж үдэж өөрийн гараараа нь олсон мөнгө тэр зарахад хүртэр юу байдаг амттай тэг өөрөө бардан байдаг. Бардан байдаг. Яг тийм шүү. Би өөрийн гараар би хинээс чагаагүй гэсэн шиг. Гэтэл хүнээс авсан юм лөө тийм амархан гялс гэл байхгүй болчихд юм шиг. Дээр яг хөөр чи амархан ирдэг юм чи амархан байхгүй. Чи өнөөдөр нэг завстай хүнтэй суучлаа тий. Тэгэхэд тэр чи тэрний мөнгөн дээр амьдарчин шүү дээ. Чи нэг ямыг төгс сурлаа тийм үү? Чи нэг ямар ч ямыг хүн төгс сурна гэдэг чинь тэр чинь эрдэн болдгоо байхгүй. Чи нэг сайхан хоол хийдэг болцсон байлаа гэтэл чи хоол олоод идчихсэн шүү дээ тийм үү? Тэрэн дэх айлга одоо цагт хүүхдүүд яаж вэ? Одоо ногоо хуурч хоол хийдэг хүүхэд юм.
цөөхөн болцсон шүү чаддаг хүн. Энэ юу таал бодоо юм дандаа айлын ганцхан хүүхдүүд тийм үү? Эсвэл одоо ингээд нөгөө хүүхдүүдээ өсгцэн эцэг их юм бүр болчихж байгаа байхгүй. За ганц яр шиг энийгээр хоол хийлгээ яа. Тий одоо би хий чи ингэж байна. Ингэж яаж тухайн үед чи хүүхдээ хайрлаж байгаа юм шиг мөртлөө чи буруу хайрлаад буруу өсгөөд байж тээ. Чи эмэгтэй хүн яах юм? Ажил хийж зурсан ба. Чи айлын ихнэр бодоод хоол хийж чадахгүй ямар ихнэр гэдэг нь тийм биз. Би одоо хүүхдүүдээ хэлдэг байхгүй юу? Хуцаа угааж чадахгүй. Чи юм ойж чадахгүй. Гэхдээ чи яах вэ? Онгоож яхаар умааж яг гэж чи нэг нөхрийнхөө чи нэг цорхоо юм умаалгач болох нь ойчих юм бол тэр чи эмэгтэй хүний нөгөө үгэнд цэцэн үүлэн дуран ямар ямар гэдэг үлээ нэг тийм үг байдаг ш. Тэгвэл тийм ямыг ерөөсөө үзгүүгээр л зүгээр л нэг зоостой хүн байгаа гүвчин. Амар одоо амар бүх юм бил. За тэр зоостой хүн чи эхлээд чи сайхан залуунаас гоо сайхан гэдэг шүүдрийн тусал бит богинох нь настай гэж би хэлэх туртай байдаг байхгүй. За эхлээд нэг юм нөгөө сонин дээрээ соохолцсон гэж үг байдаг шиг эхлээд амар сайхан байна. Тэр зоостой хүн чи чамд сайхан байна. А одоо бүх хүссэн мөнгө чи өгч ээна. За чи өнөөхдөө суучлаа. Тийм үү. Одоо суулаа. Эхний 2-3 жил сайхан байлаа. За мэдээж чи хүний эхнэр болж байгаа чи хүүхэд гаргана. Тэр үесэд яах вэ? Өнөөх зоостой хүн чи нөгөө зоостой хүний хаал гарыг харна шүү. Яг тэгвэл чамд эрх мэдэл байхгүй. Тэр зоостой хүн яаж ийн гадуур гүүн гүүн. Яах юм? Бас л зоостой юм чинь. Тэгэхээр чи тэрийг байг гэж хэлж чадахгүй шүү. Яг тэгвэл чи байг гэж хэлчих юм бол чамаа хэлнэ шүү. Үгүй чи дургу бол надад салаа яв, тийм үү? Чи дургу бол яв, явж болно шүү. Тэгэхээр чи яах хүний юм дээр суудсан хүн хааш явах юм? Чамд орох орон байхгүй. Одоо тий тэрний оронд чи зовжогоод хоёулаа хоосон байж байгаа чи зовжогоод хоёр талаас нийлэх юм бол адаглаад хэрэлдээ саллаа гэхэд хөөе миний юм чиний юм гэх хуваана одоо тэр чинь эргээд чи гарга гараад очиход чи очих газар та болно одоо энийг ерөөсөө хүүхдэд бодохгүй байгаа хгүй тий ерөөсөө л баян хүнтэй одоо зоостой хүнтэй суучих юм бол тэр бол юу ч биш болж жишээ нь одоо зоостой хүнтэй суух гэж айлын гэр бүл үүмэлж байгаа эмэгтэй хүмүүс зөндөө биш тээ одоо тийм биз дээ одоо 40 мэдээж 40 50 40 гарсны юм уу 30 гарны насны зоостой хүн гэдэг бол мэдээж амьдралд хүнцэн хүн байгаа. Тэгвэл тэрийг яаж вэ? Өнөөдөр 16-д л ото юм уу 18-нд юм уу 20-той охтууд тэр айлыг самуурлахгүй самуурлах шиг мэдээж тий. Зоостой хүнийг авахын тулд бол тэр бол юу ч хийхээс буцахгүй. Тим цаг болцсон байгаа байхгүй юу? Нэг талдаа энэ бол аюу хэцүү нийгэм болцсон. Үнэхээр тэр цаана нь яаж вэ гэхээр бүхэл бүтэн бас нэг өөртөө адилхан эмэгтэй хүний амьдрал эмэгтэй хүний тэр хувь заяа үгүй болж байгаа гэдэг тэр ойлгох тим чадваргүй болцсон л байгаа байхгүй юу? Чи өөрийн болгоо л авч ивэл тэр цаана нь юу вэ? Жишээ нь би хэлдэг байхгүй юу? Одоо нийгмийн байдлаас бол одоо ариун улсууд бол өөр өөрийн хаанда санаа бодолтой хүрээ гэсэн хүслээ бас нэг ингэж одоо нийгмийн бүр тийм нийтэндээ одоо хүүхэнчүүдийн бүр тийм уурсгал болцсон байх тоо. Тэр бол тэр одоо уурсгал байхгүй тий. Тэрийг одоо яаж ойлгоно гэсэн дээр одоо бас ариун хүмүүс бол бас анхаарлаа тавьж байгаа хүмүүс бол бас ариун байж байгаа. Тийм шүү дээ. Тэгээд одоо нийгмийн нийтээр ярилцж байна одоо зарим нь бол одоо зөв заримнууд одоо бас санаж байгаа вебер өгсөн хэлсэн шиг одоо энэ чад буруу заримнууд нь нэг хэл бол энэ бас зөв одоо альцсан байж байгаа юм байна. Яг хурдан одоо өөрийнхөө сансан бодсон нь бүр хийдийлэн гэсэн ийм нэг талаас нь ярьж. Тэгээ одоо бас нэг нь ариун эмэгтэйчүүд юм бол бас нэг гойлдаг нь бол одоо жахан нас яваад ирэх юм өстөл одоо жаавалж хасна. Одоо Кореягийн ариун эмэгтэйчүүд тоглогчаас болго одоо энгийн хүмүүс ч гэсэн дураар бүр сайхан ингэж бүр жаавал одоо ингэж жастдаг гэсэн шүү дээ. Нүдэнд нэг хатлах юм уу, хамраа нэг засах юм уу, уруулаа засах юм уу, ингэ засж яад ингэж гоёлдөг. Энэ нь бас одоо нэг манай дундын байдал авч хэлбэл бас нэг хандаж болж байна. Ариун жалуу эмэгтэйчүүд бол одоо өөрийн хаа нэг санаа бодолдоо тохирсон юм уу, эсвэл нэг хүслээ хангахын төлөө заавал одоо бие нь ингэж арас махнаа тэр нэг их жовлонгийг дааж гарч яаж засж байгаа хүмүүс үү. Тэгээ засахгүй байх хэр бас хэцүү л дээ тий. Мэдээж бас ингэ засаад гоё болоод байгаа юм чинь. Би бол тэр гоо сайхан нэмээс засал гэдэг юм уу, тэр юмнуудыг бол би бол бас хүлэн зөвшөрдгөө. Яг гэвэл мэдээж бас ингээл эмэгтэй хүн ингээл нэг насаараа одоо ингээл нэг жишээ жижигхан амартай хүн бол өндөр амартай болохыг насаараа мөрөөдөд тий. Яг тэр мөрөөдсөн мөрөөдөлтөд хүрээ тэр нь гоё ингээд өөртөө зөгцсөн байхад бол хүн бас л нэг гоё ингээл гоё болох шүү дээ тий. Эмэгтэй хүний чинь бол ерөөсөө нүүр нэг чинь гоё байлаа гэхэд ерөөсөө эмэгтэй хүний насыг гарны арьс болоод хүзүүний арьсаар мэддэг гэж байгаа байхгүй юу? Ерөөсөө гарын бодвар арьсын баг дэлхгүй шүү дээ. Гарын арьс гэдэг бол ерөөсөө за хүзүүг бол яах вэ гэсэн бас судал хэрэг дэлхгүй шүү дээ. Ерөөсөө тийм мэдний харц. Ямар ч гоё таслаа гэсэн нүдэн харч бол мэддэгдэн л дээ. Тэр чинь залуу хүнийх чинь ингээл гялцсан шүү дээ. Мэдээж тийм ингээл нэг юм. Яах вэ? Нөгөө галзуу барын аманд гараа хийчээд автдаг байдаг нас гэдэг шиг тийм. Одоо яах вэ? Энийг ингээл нүд нь ингэж яадаг. Настай хүн бол одоо бас яаял нэг тийм. Нүдний харч нь ингээл явах тутам насны ингээ юугаар нүдэн харч мэддэгдэн ингээл номхон болцсон ч юм уу арай тэгэл гэрэлгүй юм шиг тогтдөг юм шиг тэг хурч биш болчтой юм шиг.
Тэгэл одооны манай Монгол эмэгтэй чухам үнэн яаж биеэ авч явуулдаг юм. Яаж биеэ гоёж явуултаар. Саяхан одоо бэрэ өгс юмсан ярьдаг шиг үйл утас гэхэд одоо бид нус үйл утас гэдэг үгтэй одоо ойод байхын юугийг ойж суудаа одоо даруулгах шигтгэ махаа шуха ойхо одоо юм. Ийм ааж бол одоо нэгэн тавгүй болцсон. Тэгэл одоо зүүн эндээс гадна одоо үнэн сайхан хэлдэг одоо гэртэн үнэ хоол бодаага хийх юм. Хоол бодаага хийх гэсэн чинь одоо мөн хоол бодаа хийх бараг бүр юм боломж бүр үгүй болоод байна. Аа Монгол эмэгтэй ч гэсэн олон хэл амар. Тэрийг хамгийн гол нь хүн зохицуулбал болно. Яагаад би бол ингэж боддог төгс эмэгтэй одоо сайхан эмэгтэй, сайн эмэгтэй юм уу хөөрхөн эмэгтэй гэдэг чинь гурван өөр асуудал болчиход байгаа байхгүй тийм. Тэгэхээр миний бодлоор бол одоогийн эмэгтэйчүүд ямар явах ёстой вэ гэхээр энэ бол зөв миний л бодол шүү дээ. Хамгийн нэгдүгээр яг хэрэг мэдээж гоо сайхны өндөр төвшөнд бие авч явдаг байх хэвээр. Одоо засах будах те бүх ямиг бол хэргэлдэг байх хэвээр. Дээр нь яах вэ? Чи бүх ажлыг сайхан төгс хийж чаддаг байх хэвээр шүү дээ. Гэрийн ажлаа яа амжуулдаг байх хэрэгтэй. Эргээд албаны ажил дээр яа амжуулдаг байх хэрэгтэй. Сайн ихнэр байх хэрэгтэй. Би одоо өөрөнд яг уцтдаг нь би хэлсэн шүү дээ. Ээжийнхээ үргийг гүйцэтгэж जैन, ихнэрийнхээ үргийг гүйцэтгэж जैन, эргээ багшийнхээ үргийг гүйцэтгэж जैन гэдэг шиг хүн яг тийм л байх хэвээр байхгүй те. Өнөөдөр чи ямар ажил эрхэлж जैन, тэр ажил дээр чи нийгмийн хувь хүн гэдэг үргийг гүйцэтгэж जैन тийм үү. Дээр нь эмгтэй хүн аль ихнэр мөн үү? Мөн ихнэрийнхээ үргийг гүйцэтгэх ёстой юу? Ёстой. Хитрхи их ингээл гэрээ хаячаад ажил ажил гэж бүгэд байгаа юм ихтэй бол яг гэр хаягдал нэг талаараа өрөөсгөл болчдөг байхгүй. Тэгэхээр тэр болгоны яг л зохицуулбал байх хэрэгтэй байхгүй юу? Дээр нь яг үр хүүхэдтэй бол чи ээж нь байх ёстой. Чиний үр мөн үү? Мөн. Энэ болгоны гол мөн зохицуулж чадах юм бол одооны эмэгтэйчүүд бол яг л биеэ зөв авч явж байгаа сайхан юм. Сайхан эмэгтэй гэдэг тоондор нэ. Тийм тийм тоондор нь шүү дээ. Би үл тэгж боддог. Тэгэл зарим хүмүүс болохоор ингэдэг байхгүй жишээ нь. Одоо нөгөө эмэгтэй хүний гоо сайхан гэдэг юм чи юу өндөрөөд үхэр мэдээж засаж зурх дээрээ. Одоо нэг хүүхэд олчдаг юм уу тий? Одоо нэг жирэмсэн болчдаг хүүхэд олчдаг. Тэгэхээр яах үхэр нөгөө л бие гаргуун тайчдаг. Одоо нүүрэнд яг үнэн сих мих дотор тодрол тий. Одоо засхаан болоод ингээл ерөөсөө үс аман секси ийцэн өнөөхдөө түүртэй л тий. Миний хамгийн айдаг юм тэр байдаг байхгүй юу? Жирэмсэн мөртлөө гоё байж яага болдгоо юм хүн тий. Жирэмсэн мөртлөө нүүр амаа засаж яага болдгоо энэ төрчин чи мэдээж чи хэцүү л дэм хүн мэдээж жирэмсэн хүүхдтэй сартаа байж ах үедээ бол мэдээж бас энгийн эмэгтэйг бодоход би хүндэрн гэхдээ тэр чин сэтгэл зүгээр л болно шүү. Би бол төрөн төртлөө нүрээн бодож байгаа л төрсөн. Нуурын бодлоо батрын зурвалгын сургуулийн тоглолт болж байгаа. Цагаан цагаан дээш л ташаад тийм том гүдсэд үзлээ. Дээшэжгүй гарч утгүй буугаад ирдэ. Бид тос өрөх гайхаж ирсэн юм өөр өгш юм. Тэгэхэд манай Монгол эмэгтэйчүүд дээр үстэй яадаг байсан. Бүр ажилла хийж байгаа л одоо тэр чинь бүгдээ гаргадаг юм биш тийм биз дээ. Үнэ мала саан байна. Тэгэхэд яадаг юм? Тэр чинь ямар бүгдийг хийгээл. Тэглээгээд бид нар муухан төрчөөгөө бид нар дахир дутуу төрчөөгөө л үздэ. Тэр тусмаа харин хөдөлж ингэж ах юм бол тэр хүүх чинь эрүүл сарвал төрдөг гэдэг шиг. Тэр болгоныгаа тэгэхэд чинь л ерөөсөө л эмэгтэй хүн гэдэг байхгүй. Аа бас яаж яах гэхээр одоо нэг хүний араас гүгээдэг өнөө хүнтэй хүссэн үнтэйгээ суучлаа. За нөгөө зоостой мөнгөтэй хүний олж авахын тулд эхлэх л та. Оо нүүр амаа буддаг байла, гойдог байла, застдаг байла. Одоо нөгөө сууж байгаа. Гэртээ өмсөх нь яах вэ? Бүр үсэн сексиц нүрээ будааг учраад. За будхаан байли бүр ядаж л үсээ самнчдаг л байх хэрэгтэй байхгүй тий. Нөгөө нэг ертөнцийн гурван сайханд ордог штэ. Үсээ самнсан эхнэр нэг сайхан гэж ордог штэ. Тэрэн шиг л нэг эмгтэй хүн үсээ самнахгүй ингээл арцаагаал байж ах хэвээр. Хамгийн муха үзэгдэг байхгүй. Ерөөсөө нөгөө эр нөхөр чинь яах вэ? Босоод ирнэ үсэн сексиц эхнэр хийж байв ямар харагдах вэ? Ерөөсөө тийм штэ эмгтэй хүн. Заавал нүр царайдэр гоё байх биш. Ухаантай байх хэвээр. Боловсралтай байх хэвээр. Тэгээ ерөнхий бүх юмдуудыг айл гэрч ямар тах хоорондоо харин хоорондоо ихтгэл байх хэрэгтэй. Би биеэр ихтгэж яхах хэрэгтэй. Тэгвэл нөх тийм асуудал байхгүй юм шиг л. Тийм ядраатай л нэг биеэс халсраад хаа явна гэсэн тийм асуудал баг байхгүй байх. Биеэ ихтгэж. Ингийн өөстэй ангир тань бас сайхан гоёлж асаж сууж юм баг шүү. Харин тий. Тэр бараг жан манай энд жан дутуу байхаа гэдэг. Бараг жан дутуу байх. Шин манай том их шингэж хэлдэг байхгүй намайг. Чи гэрийн шахаага сайхан юм өмс. Яах үнтэй шиг хүн харгад тийм шиг те чи одоо гэртээ орж ирлээ гэмүү тийм хамаагүй юм ингээ өмсч чи гадуур явахтаа ингээ бие зүтэн бүтэ гэртээ орж ирэхээр өнөө байхгүй гинт танаа гэртний хүн зочин ирүүл яануу өөрөө бодохоор те тэр бас бодмоор те манай ихч надад тэгж хэлдэг байхгүй болохгүй шүү чи энгийн цагта ийм сайхан байдаг бүтлээ гэрт чин гинтхэн хүн одоо нөхрийн чин найз юм ороод ирүүл яануу гайх нь бодо нөгөө хүн чи нөгөө хүн чи өдөр чи гадуур явах нь нийл ганган байдаг ороод ирсэн чи ээж шиг ингээ суусан бүр өвчлөлт юм шиг
Тэгвэл тэр нэрэн шүү. Тим тим дээр их анхаарал тавих хэрэгтэй юм шиг. Тэгвэл Япон хүмүүс бол энэ талаар бол их хичээдэг. Япон эмэгтэй бол ер нь эр нөхрөө бол их одоо тэр хүндгэ гэж хүндгэжэ гэж хэлнэ үү яа нөө эр нөхрийн гомн бол одоо зарим нь бол одоо тэр хөлөө бас одоо ингэж шууд ингэж өмнө нь одоо ингэж гаргаад байх юм уу одоо хувц сунраа солих юм уу шууд өмнө нь солих юм уу энийг үнэ бүр онцгой бүр их хээрэлж яадаг шүү. Дээр нь ингэдэг гэж байгаа аахгүй би бас сонсчихсан Япон эмэгтэйчүүд яг үнэн нүүр царайгаа нөхртөө харуулдаггүй гэж унтсан хойно нь одоо будгаа арилгадаг юм уу эсвэл одоо ямар ч байсан гэсэн өглөө босхоос нь өмнө одоо ингэж нүрээ бүр нүрээ ингэж будаа бүр амар будгуу махад ядчих л нэг жоохон засцсан тийм байдаг гэж би сонсчихсан бэлээ. Тэгэхээр тэр бас нэг талдаа бол яг хөөхөр эрэгтэй хүний хүндэлж ийн эр нөхрөө хүндэлж ийн энэ бол соён шүү дээ тий. Одооний эмэгтэйчүүд ямар байх ёстой вэ гэхээр эр нөхрөө хүндэлсэн тийм үү эргээд одоо ихэс ахсаа бас мэддэг. Эргээд яг хөөхөр бас нэг тархиндаа жаахан юмтай бас нэг үдсэн дуулсан тий. Би одоо хагас өдөр болохоор гаргийн 6-нд болохоор би одоо яг дандаа эмэгтэйчүүдтэйгээ хичээл ордог байхгүй бүх хөхтүүдтэйгээ энэ дээр яг хөөхөр бүхэл бүтэн нэг цаг би эмэгтэйчүүдийн тухай эмэгтэйчүүдийн тухай гэхээр энэ дотор бол маш олон асуудал байна шүү дээ тий. Ганцхан гоёл засах биш. Ингиж цаг болгон хагас өдөр бол тэгж ордог. 30 40 хүүхэн тойрол суулчихад бид нар бол юу ч хамаагүй ярьдаг байхгүй. Тэгээд би тэрэн дээр хилдэг байхгүй. Орчин цагийн эмэгтэйчүүдийн тэр мэдлэх хүндлэх хамгийн түрүүнд байхгүй байна. Ахс дээцээ хүндлэх юм алга байна тийм үү? Эргээд яах вэ гэхээр өнөө нөгөө айл гэрийн эзэгтэй ямар байх вэ? Эхнэр ямар байх вэ гэдэг тэр одоо тэр юм бол мөрөлдөж байгаа байхгүй. Одоо ерөөсөө гадаа гараад хоолч. Тийм л болцсон тийм. Монголд ч гэсэн ялгаагүй одоо тийм болж шүү дээ. Ерөөсөө гатн хоол ичгүү гатн ичгүү тийм болцсон. Тэгэхээр чин тэр эр нөхөр чи яах вэ? Тэр эхнэрийнхээ хоолыг бас нэг идчихсэн гэж хүсчээдэг байхгүй юу? Ерөөсөө нэг юм үг байдаг шүү дээ. Эрэгтэй хүнийг яаж хажууд байх вэ гэхээр нөхрийгөө ходоодыг нь ууй гэж юм. Ходоодыг нь хоолоор ууй гэж үг байдаг шүү дээ. Сайхан хоол хийж чаддаг, сайхан хоол хийдэг эмэгтэйгээс бол одоо нөхөр нь тэр болгон бас ингэ яваад өгөл өгдөггүй гинэ. Тэрийг бол хийж байгаа гэж юу? Ходоо. Энэ ер нь бас ингээд тийштэй яг эхнэрийнхэн гарын цайг санаад гэдэг юм уу эхнэрийнхэн одоо хоолыг санаад гэдэг нь бол би аюу болон сонсчээсэн. Яруус бид нар гэсэн чит гэрийн хоол идэмээр л штт. Бараг гадшаа хөдөө мөдөө харихалдараа хөдөөгийн хоол уундан идэг гоё байна. Айл болгон тэр сад нараа очихлаар. Тэгэд бараг хоолн гэрмээр дэмий идэх дурггүй болчих юм шиг байлаа. Нэг идэхгүй. Бид нар бол бараг одоо бараг гадшаа дэмий идэх. Яг л болохгүй асуудалдаар очиж идэхээс биш. Өөрөө зүгээр залхуураад хоол моол хийхгүй гадар нэгдэн гэж бол маний гэр дугаар байдгүй. Бараг би бол гэртээ ямар ч байсан нэг гурилтай шүл хийдсэн би гэртээ идэмээр байгаа юм чинь. Хүн ямар нэгэн хоол хийгээл жаахан хоёр мах хөшгөлөөдсэн ч гоё байгаа юм шиг. Хүн ямар ч завгүй байсан гэсэн л хоол хийх зам гаргах л ёстой л байхгүй юу хүн те эхнэр хүнийхээ ер нь ингэдэг шүү хүм аа завгүй нэг юмд яараа тэгээд нөгөөх нь мартал тэгж болохгүй л байхгүй чи хэдий их яарах тусмаа хэдий их завгүй байх тусмаа хүн маш их ажлыг амжуулж чаддаг л байхгүй юу яг яарсан чи нэг өдөр бүх ажлыг амжуулчдаг заримдаа маргааш маргааш гэхэд хойшоо болчихно оронд нэг өдөр амжуулчих юм амжуулчихвал бас л амжуулчдаг байж тээ өнөөдөр хийж болох юм маргааш гэж хийх хойшоо тань гэдэг үг байдаг шүү те энгийн үстэ одоо та гоёл газар дуудаар очиж гарэх тийм үү сар тийм үү хэд удаач тийм танаас тэрнгээр тэрэр бүр очиж яруу би харин юрээс очиж өнгөрөөгөө нэг ч очиж өнгөрөөгөө би өсмөсөн бол засуулахаас биш нүүр царайган бараг гоё тэгэд бараг үзейгүй тийм үү одоо одоо гоёлохгүй болохгүй харин тийм биш яах вэ ягаад гэхээр эхний хүн нөгөө 35 нас юм уу одоо 32 наснаас дээш болохоор ирэхээр Азийн эмэгтэйчүүд голдуу яадаг вэ гэхээр дандаа нөгөө хуурайшилт явагдаж эхэлдэг болчиход байгаа байхгүй юу одоо тэр чинь бүр ингээд судалгаагаар болсон тэрэн дээр яаж яах гэхээр нөгөө нэг одоо далаатай орнууд бол хамаагүй шүү дээ тэгэхээр Азийн хүмүүс бол голдуу нөгөө эрс дэс уур амьсгалтай учраас яг хуурайшилт явагдаад одоо үрчлээснүүд яг 30-аас 35 насны хооронд тогтож эхэлж байгаа тэр тогтож явах үед нь чи очиж тийм газар очиж одоо цусэн гоёлуулж ингэж бас нэг тижээлийн тэр тижээлийн юм тавиулж ингэж одоо манахаар бол масок гэж ярьдаг шүү дээ мем мө тийм юм хүмүүс ингэж тавиулж ингэж арчилгаа шаардаж эхэлж байхгүй бол манахан яаж яах вэ одоо ингэж байгаа байхгүй юу оо миний нүур зүгээр байгаа гэж явж байгаа л үрчлээ суутсан хойно дахиад одоо сандраад эхэлдэг байхгүй юу чи нэгэнт суутсан юм яах юм бэ тэрний өмнө чи суухаас нь өмнө баг багаар ингэж нөгөө сэргилж ирэх хэрэгтэй гэдэг чинь гэр мэлтэл зүгээр хийчихэл болоно гэж болно шүү дээ. Тэгвэл өрүүлж өрөө гэртээр өөрийн дураараа хийгээд байцдаг. Бараг гадаа нь ч тусгай гой сайхны газар чинь нүрээ энэ гой. Манай энэ бол бас тэрэн дээр бол адилгүй. Зарим Америкт төсөн хүмүүс ярьдсан, Америкт тэр тусгай жис гойлдог хүмүүс бол бас ярьдсан. Одоо зарим нь бол бас хийхгүй бас болно гэв. Одоо ингээд удаан хийгээд байх юм бол одоо тэр арсыг нь одоо улам сулруулчих юм уу? Ийм юм уучир бас байдаг. Сүүлийн 2 жил бол би одоо хүүхэд гаргасан. Одоо хүүхэд маань 7 сар хүрж байна. Тэгж ирэмсэн бах хугацаанд одоо нүүрэндээ яг тийм гоё л бол ингээд сүүлийн 2 жил дотор бол яг хийсэнгүй.
А тэрнээс өмнө бол яадаг байсан гэхээр нэг бас тийм олон очдгоо нэг 3 сар юм уу нэг 6 сар болоод ч юм уу нэг удаа очиж яар ингээд нэг яалтчихвэ нэг хэлдэг. Гэхдээ ерөндөө бол өөрөө өөртөө бас болчихлоо. Одоо толгой тарихаа жоохон матгуулаад бариулаад ингээд бол хүний ингээд нэг айгүй их стресстэй ингээд сэтгэлийн даралт юм уу тийм юмтай хүн бол бас нэг 3 сард юм уу 6 сард нэг очиод тийм газар очичиход бас зүгээрээ миний зөвлөгөө бол тийм тийм. Бас өнөөдөр бид нус энэ одоо ярилцаагаар дамжаад манай үжигшид бас жахан ч гэсэн ха эмэгтэй хүн бас ингэж болох юм байна гэдэг хүүхдүүд бас ингэ сонсоо бас жахан ч гэсэн юм байна. Энэ нь бас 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 юм байна. Энэ нь б